Улсын хурлын гишүүн Сайхүүгийн Ганбаатар оюут толгойн гэрээг цуслах боломжийг алдаж болохгүй гэж үзэж байна. Тэрээр шүүхтэр Монголын засгийн газрын сайднаар улс төрчид авлага авсан үнслэлгүй баяжсан гэдэг асуудлаар шийдвэрүүд гарчсан байна. Ийм шийдвэр гарчсан байхад Монголын төрөөс ямар ч алхам хийсэнгүй байсаар байна. 1-р сарын 31-ний бид алдвал оюут толгойн гэрээг сайжруулах монголчуудад ашигтай болгох түүхэн алтан боломж алдна гэдгийг онцоллоо. Оюут толгойн гэрээтэй холбоотой асуудлаар улсын хурлын гишүүн Ганбаатарын байр суурийг илэрхийлсэн тодруулга ярилцлагыг одоо та бүхэндээ хүргэе. Оюут толгойн баялагийг 400 тэрбум долларын баялагийг бид гадныханд хөрөнгө оруулагчд өгөөд ядуурлан алга болгоно, ажлын байр бий болгоно, олон орон сууц баригдана, олон үйлдвэр сургууль цэцэрлэг эмнэлэг баригдана л гэж бодсон. Одоо ядуурлын хэмжээ улам буурж байна. 3 хүн дутмын одоо нэг нь ядуу байсан бол 2 хүн дутмын нэг нь ядуу байх тийм хэмжээнд ирсэн байна. Тэгэхээр оюут толгоогоор хідэн ловерчин улс төрчид хагартлаа баяжуулахын төлөө монголчууд өгөөгүй. Хамгийн аюултай юм нь юу вэ гэвэл оюут толгойн гэрээ байгуулсан улсууд авилгал авсан байна. Өнөөдөр Риотинтэй авилгал өгсөн байна гэдэг асуудлыг олон улсын шүүхтэр энэ гараад ирсэн байна. Энэ интернетээр өнөөдөр бүх мэдээлүүд нь байна. Олон улсын хэвлэл мэдээллийн байгууллагуудаар гараад ирсэн байна. Тэгэхээр өнөөдөр оюут толгойн гэрээг Монголын ард түмэнд цоо шинээр ашигтай байдлаар дахин хилцээрт орох алтан боломж Монгол оронд өнөөдөр энэ 1 сард байна. 1 сарын 30 гэхэд энэ одоо хугацаанд дуусна. Энэ бүтэн 1 жил өнөөдөр Монголын засгийн газар Хөлзүүн яам, Сангийн яам, Рио Тинтогийн бууны нохоо болж Монголын эсрэг ажилдаж энэ дээр хугацаа очижээ. Ингээд монголчууд бид оюут толгойн гэрээн дээрээ өөрчлөлт оруулж хяналтаа тавих хэрэгтэй. Олон ажлын байр сургууль цэцэрлэг бий болгохын төлөө бид энийг ярьж байгаа. 8 сар 9 сард одоо энэ асуудлууд олон улсын хэвлэл мэдээллүүдээр гарч ирсэн. Тэгэхэд Монголын шүүхийн буйнаар биш. Монголын засгийн газрын улс төрчдийн буйнаар биш. Туркс хил гэдэг тэр жижиг хувьцаа эзэмшигчт нь гомдол гаргаж Ириотинтотой шүүхтэлцэж явах явцад Монголын улс төрчид авилгал авсан байна гэдэг асуудал босно гэдэг бол Монголын засгийн газар өнөөдөр ард түмнийхээ өдөс эрх ашиг хамгаалж дуурах ёстой гэдэг байр суурийг засгийн газрын ажлын хэсэгт оюун эрдэнд хүрэлцэхэд удаа дараа чуулган дээр хэлсэн. 5 удаа хэлсэн байдаг. Ингээд тэд санаатаагаар эсвэлтлэрээ Монголын ард түмний эрх ашигийг өмгүүлж шүүхэд гомдол гаргахгүйгээс болж монголчууд дахиад хидцээж оюут толгойн тухай ярих шаардлагагүй болно. Тэмцэх шаардлагагүй болно. Тэгэхээр энэ 1 сард багтаач бүтэн 1 жил энийг уйлаа шүү дээ. Би ч гэсэндээ 8 сар, 9 сар, 10 сар, 11 сар, 12 сар төвчөртэй энэ засгийн газрыг харж эхэлсэн. А энэ 1 сарын 1-ээс хойш бол бидэнд боломж байхгүй. Энийг одоо ард түмэнд мэдэгдэж ярихаас өөр аргагүй байдалд орсон. Ингээд засгийн газар хүрэл сүхэд ерөнхий сайдад яаралтай энэ талаар мэдээлэл өгөө гэсэн хугацаагаа хоцруулж хүрэл сүхэс хугацаагаа хоцруулж бас бичиг ирсэн. Энэ бол цэцэд өгч байгаа. Улсын их хурлын гишүүнийг үл хөдөл чинь. Их хурлын гишүүнийг ард түмэн сонгодог. А хүрэл сүхийг бол ард түмэн сонгоогүй. Ерөнхий сайдыг ард түмэн сонгодог. Ингээд надад өгсөн бичиг хоцорж ирсэн. Ингээд яаралтай улсын их хурлаар оюут толгойн талаар энэ ажлын хэсэг эсвэлтлэрээ яаж Монголыг охироогоод байгаа талаараа улсын хурл дээр авч хилцээч гэдгийг өчигдөр зандан шатар даргад одоо бас мэдэгдэл хургуулсан байгаа. Энэ 7 хоногт ойрын үед улсын хурл дээр оюут толгойн талаар ярих ёстой гэдэг шаардлагыг хургуулсан байгаа. 2009 оны 10 сард гэрээ байгуулж яхад монголчууд өргөө одоо тэр валютынхаа нөөцтэй харьцуулах юм бол бид өргөө шах байсан. Өнөөдөр бид 30 тэрбум долларын өртөө болсон. Өтлөн наснаасаа бүр ялханд бэлчил бүртлээ 25 сая төгрөгийн үр хүн болгон байна. Энэ бол гутамшиг. Тэр оюут толгойг баялгаа өгөөд оронд нь 22 тэрбум долларын өрөнд орно. 2050-аа хүртэл дахиад 30 жил ном ташиг өгөхгүй гэдэг эрнотивтэй хэлчлээ. Тэгэхээр энэ дээр би гол хэлэх гээд байгаа юм гээл нэгдүгээрт оюут толгойн гэрээнд Монголын улс төрчдөд авилгал өгсөн гэдгийг шүүхээр олон улсын шүүхээр нотлогдож байгаа энэ тохиолдол оюут толгойн гэрээг цоошнор Монголын ард түмэнд ашигтайгаар ярих алтан боломж байна. Эсвэл тэрээр
хүрсэг ерөнхийсэд битгий гайвуулаач. Энэ Монголын их ашигт төлөө бичгээ явуулаач. Нэгдүгээр зүйл. Хоёрдугаар зүйл. Махатма Гандигийн хэлсэн үг байдаг. Манай орон хүн болгоо сайхан амьдрах хангалттай баялагтай. Харин хитгэн шунхаа гэр бүлийн шунлыг гүйцэлдүүлэх баялаг даанч хүрлцэхгүй байна гэж 100 жилийн өмнө одоо 100 гаруй жилийн өмнө юм байна. Махатма Ганди ярьжсэн. Яг энэ Монгол орон давтагдаж байна. Монголчуудаа үр хүүхдийнхээ төлөө, ирээдүйнхээ төлөө, 100 жилийн дараа амьдрах монголчуудынхаа төлөө өнөөдөр цөмөр хариуцлагатай амьдарцгаая. Ерөнхий сайдад шаардлага тавиад монголчуудын эрх ашиг тэр олон улсын шүүхэд гаргаад өгөөч гэдэг шаардлагыг би танартайгаа хамтарч тавьмаар байна.